Хүртэл явах уу? Тэгэл та. Хүй, Билгүүнээ айтчих. Хүүш ирээгүй юм уу? Хүү. Яана цаа чи өнөө өглөө за юу. Баярт өмсөх хувцас байхгүй гэж явж исэн байхгүй юу? За. Тэгэхээр би аймар гоё муур эмэгтэй хувцсыг өгсөн. Ямар юм гэнэ? Яагаад вэ? Муур эмэгтэйгээ кино байдаг үстэй. Аа, тийм. Хүй, хүй. Цаанаас Билгүүн ирж байна. Яа. Хүү, юу вэ? I love the style. Хей, манайхаан энэ яг юуны хувцас вэ? Наа чи муур эмэгтэй хувцас. Муур эрэгтэй гэж байдгүй юм уу энэ чи? Байхгүй шүү дээ. Яана. Юу гэдэг баяр гэлээ? Хайлууны баяр. А? Хайлууны баяр. Хайлмагны баяр биш юм уу? Биш ээ, юу? Би чи хайлмагны баяр гэж сонсоод хөнгөн баахан хайлмаг хийлээ шүү дээ. Нөгөө шар айрагны баяр гэсэн шиг тийм баяр байдаг юм болоо гэж бодохгүй юу? Биш ээ, би биенийгээ айлгадаг баяр байхгүй юу? За сая хангалттай айлгалаа. Наа чи зүгээр нохой шувуу шуугаад ирлээ яа. Хашуур машуур нь ямар учиртай юм одоо? За бошоо эндээс хөдөлъё яа. За яв яв. За энэ такси явах юм болоо? Жолооч нь байхгүй байгаа юм биш үү? Жолооч явах уу? Өө, тэр ирж байгаа шиг байна. Наашаа наашаа гэж. Үе бажаа яаж байна? Юу болж байна? Хүй. Юу? Яасан бэ? Айл штэ харин. Таны газар очиулаад зогсож байгаа юу? Чи харин таксигч нар баахан амьтад байна гэлээ. <laughs> Амьтад биш ээ гэж баярт явж байгаа хүмүүс байна. Юу хүмүүстэй юуны баяр? Холовны баяр. Аа? Холовны баяр. За за мэдэхгүй мэдэхгүй баярт явж Ямар сонин баяр, ямар сонин хувцас өмсөж Явах уу ихчээ? Явна явна. За яанаа бушуу суучих явъя. Эндээс бушуу хөөш яана. За, хүй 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 хүүхдүүдийн явж. Ард нүрэлэхгүй шүү мэдүү. За яах вэ? Ихчээ ингээ явчих. Юу яриад байгаа юм бэ чи хөш? Юунд нь эднийг өмнө өмөөрөөд байгаа юм бэ чи одоо хөш? Явъя. Энэ одоо юу юм бэ? Амьтны юм уу хааш юм бэ? Ямар амьтан юм? Аа? Тухайн юм уу санамгч юм уу чи? Муур эмэгтэй байна. Мэддэггүй юм уу хаашээ? Өө чамайг муур гэх юм л нэ муурын заяа гомдох байх мэдүү. За яах вэ явъя ихчээ. За аялтайхан яваарай амьтад минь мэдүү. За. За хөгжмөө чангалмаа. Ихчээ нүх яваад. Ой чи буугаач ой. Юу эдгээр хэдтэй ой. Яг вэ яг вэ ингээ явчих. Үе буулаа чи ой. Яах вэ? Ой, ихчээ Буулаа чи. Ингээ зогс. Бой манайхаа ирчлээ. За, аа мөнгө нэг чи 20 задлаа шүү дээ. Задлнаа задлна. Аа. Үе яаж байна? Үе. Хүүшээ. Манайхаа Ямар ямар зөв юм бэ? А чи мó байж байгаа чи юу? Ааш хадын чи ой. Ой. Та сармагч юм чи дараа тааралдана мэдүү. Энэ хараас оюутнууд байна. Мус оюутнууд дандаа ингэж хүн мөрдөг байхгүй юу? Зөв шээ нэр. Хайраа надад ийм гоё зүйлс бэлэглэсэнд баярлалаа. Зүгээрээ зүгээр. Хайраа. Хоёулаа өнөөдөр хамгийн анхны болзоонд кино үзэх үү? Тэгээ л та хайраа. За, явъя. Такси өрөө. Хүү такси олдохгүй аягүй хэцүү байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэгсэн чинь таксигийн чинь чон шиг болсон гэж яриад байгаа юм хүмүүс. Яаж байгаа юм? Ижил заяатандаа харагдаж илүү тэнгэрсэндээ баригддаг болсон та гэсэн. Яагаад? Нэгдүгээр нэгнээр машин явуулахгүй болсон. Аа, тэр тийм шүү дээ, тий. Явах уу эгчээ? Явна. Суучих уу? Суугаач. За хайраа үрдээ суугаарай. За явъя эгчээ. Ой охин. Аа. Чи наа залуу дээрээс буучихгүй юу аа? Өө уучлаарай эгчээ. Бид хоёр цуг явж байгаа байхгүй. За явъя эгчээ. Ой залуу. Аа. Чи наад охин дээрээс буучихгүй юу? Оо за. Өө за за. Тэр уг нь цуг явж байгаа маа эгчээ. Тэр нь ямар матай юм? Юм бол давхарлаад ах хаашийн. Тэнгис орё эгчээ. Өргөө орё эгчээ. Хайраа тэнгис төсөл та. Өргөө орё л доо. Үгүй тэнгист гоё кино гарч байгаа. Э, өргөөд гоё кино гарч байгаа байхгүй. Үгүй би тэнгис ормоор байна. Ой. Аа. Тэнгис орох юм уу? Өргөө орох юм уу? За тэнгис орё. За өргөө орё эгчээ. Үгүй харин чи тэнгис оръё гэж үсттэй. Үгүй гэнэт өргөөнд үзмээр санагдчихлаа. За өргөө орё эгчээ. За тэнгис орё эгчээ. Өө, за тэнгис орё эгчээ. За өргөө орё. Хайраа тэнгис орох юм уу өргөө орох юм? Өргөө оръё. Яг хаашаа явах юм? Үгүй хайраа чи сая намайг ингэсэн үү? Тий. Эгчээ та харсан уу манай найз залууг? Намайг сая шууд ингэсэн үү? Чи яаж байгаа юм эгчээ? Одоо ингэж байгаа юм чинь чи сууснийхаа дараа намайг нүдэх юм байна. Би ч зүгээр ингэж хүрсэн шүү дээ. Чи хотлоо ярьчих. Ой. Аа. Цаашаа буугаад чи. Яасан? Чи эмэгтэй хүнд гар хүрдэг ямар аваа залуу бай чи? Үгүй эгчээ та яаж байгаа манай найз залууг? Чамайг өмөөрч ийн би. Юуг нь өмөөрч эр эм хоёр хэрэлдээд ганц ингэсний төлөө та яасан сүрсэн? Чи ч гэсэн чи эр эм байж дандаа шалшиханж идэв. Энийг ав. Би чамаас саллаа мэдүү. Ойлголгүй юу? Би ч гэсэн чамаас саллаа. Нөгөө охин дээр очноо. Юу ямар тэнэг охин бэ энэ? Энэ эрүүн мултлаа ичвүүгүй юу? Аягүй сонин санжигмаад ах чинь. За миний хөө баян өшөө явъя. Оо за. За. Наад хаалга чи онгойхгүй юм энэ талаар суучих. Яасан гэнэ? Ээчи. Ямар аймаар юм бэ? 5 6 жил онгойгоогүй алга шүү дээ. Яасан? Аа за Баян гушуу явлаа. За. За, энэ дуудлага ирсэн шүү миний хөө. Алив дугаарыг хэлээд өг. Ганчин гэнэ энэ өвгөн чи залгаж явах шиг байна. Оо наадахаа битгий яв. Би сая салчаа гараад ирлээ. Та юу? Одоо би салахгүй чи салах юм уу хөөе? Гүй энэ хөгшин хүмүүс чинь ерөөсөө хэцүү болчих юм байна. Хүүхдүүд ч ирэхгүй хоёлаа тэгэл гэрээсээ гарахгүй удахаар ерөөсөө л юм яривал хэрэлдчих гээл хөдөлбөл зодолдчих гол байдаг болчихдог юм байна. Та хоёр уу? Гөө одоо бид хоёр байхгүй та хоёр байх аа. За мессеж ирсэн. За эргээд ороод ир эмгээ ингэж байна вэ. Чадахгүй гэж биччих. Арай л өөр утгатай юм бичсэн байна даа. Тэр чигтээ зайлаарай чуганцсан мэн гэнэ үү? Үгүй яасаа алив зогс. Гайгүй чи би орж байгаа учрыг нь олоодох юм. Өдөө орох яг юм ээ. 2000 гарсан байх шүү. Яг настай хүн мянган өгчихдөө. Үгүй. Үгүй. Үгүй ямар хөөрхөн юм би тожигчгүйгээд алга болчлаа. Одоо манийгаа морьжиж байгаа юм байх та. Өө эмгэд хүртэл мориулчих юм байна дөө. Бидээ дагаад бай чи намайг. Би чамайг дагасан. Хүүшээ чи дагаад байна. Дагаагүй байна. Би угаасаа ийшээ явж байна. Тэгвэл өөр тийшээ яв. Юу гэж байгаа чи? Хөөе такси. Хөөе наа чи миний такси. Хөөе. Чиний такси гэж юу байдгийг чи хүн болгоны такси заа юу? Би түрүүлж гараа өргөсөн. А тэгвэл би хөлөө өргөсөн за. За та хоёр хэрэлчээ би хоолоо идчихье заа юу. Дуушаараа илчээрэй. Чи одоо юу вэ? Нэг мөн хичнээн жилийн өмнө төгссөн 10 жилийнхнийхаа уулзалтан дээр очичоод тэр од баяртайгаа марзагнаа юу вэ чи? Үгүй би нэг хэдэн жилийн дараа ангийнхан даргатай бүжиглж болохгүй юу? Ваа, ангийн дарга гэчжээ. Нэг мөн яаж гээ арга шиг 39 хар өвгөн л байлээ. Нэрээ. Тэгээл тэр од баяртайгаа бүжгийн талбай дээр очичоод ваа аа аа гэж тас тас инээгээл юу вэ чи? Үгүй энэ ямар худалч юм бэ? Би хэзээнээр ваа ха ха гэсэн. Тэгээ яасан? Би шал өөр инээсэн. Яаж инээсэн? Би гэсэн. Яасан гинэ? Яасан гинэ? Оо больч. Үгүй. Наадах чи харин юу инээдэггүй юу? Үгүй чи энэ чи манай ангийн дарга дуртай байхгүй юу? Оо чи ингээд тэр муудаа таалагдахыг боддог үстэй чи. За тайвшир хөгшөөн маа. Оо баярлалаа хөгшөөн. Чи их сонин хүн юм аа. Хүнийг зөв зүгээр байхад хардаад ах юм. Чи зүгээр байсан юм уу? Үгүй би чамайг зүгээр байхад чи хардаад байвал яаж юм? Чи намайг хэнтэйгээ харддаг. Үгүй чи тэгвэл наад таксиныхаа хүүхэнтэй яагаад байгаа? За ярьшгөө. Би одоо энийг эрийн минь мэдгэчихгүй хачин юмтай яадгийн. Хөөе, заваа минь ээ. Чи сая амаараа идсэн сэрэгээр нь амаараа идээд байгаа юм биш үү? Тэгээ яах юм? Хамраараа идсэн сэрэгээр нь идэх юм уу? Би нэг хачин юм яриад чи. Хөөш. Наад хэрүүл дундаа намайг битгий гавчуулаарай мэдэв үү? Хэрэлдмөөрөө хэрэлдээрэй. Вэ хөгшөөн. Энэ нэг имий чинь хараа өвчт гочоо гэдэг штэ. Харын өвчтөй юм. Чи намайг сайхан гочоо байхад наваа суусан шүү мэдүү за. Чи ер нь надад салаач. Сална. Сал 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 сал. Салаад наад таксиныхаа хүүхэнтэй суухгүй юу? Тэгээд хамтдаа таксигаа бариад хойноо суусан хүнтэй хардаад тэгээд наа тойнгоо хувааж идэ явж. Ой авгай минь. Нэгдүгээр энэ хачин юм чи би тооц суухгүй мэдэв үү? Хоёрдугаар энэ чи цуу юм биш тамлиасаа уурга. Үй! Үшээ та хоёр ч гэсэн яг тохирох юм биш үү? Үгүй чи энэ өвчт гочоог бүр ав заа би чамд өгчээ. Ваа та хоёр ямар нэг бараа солилцож байгаа юу? Би ямар бараа юу? Чи бүр ав би чамд өгье гэж яах шиг. Ер нь би чамаас сална. Салаа сал сал өвчт гочоогоор яадгийг. Чи энэ муу такситайгаа яваа заа юу? Хүүшээ. Яаж байна? Нэг өвчт. Ямар зөв амьтан бэ чи юу? Яна. Яна. Энийг төл. Хүүшээ яхаараа би төлөх. Сая нөхөр чи шилээ өвчтэй. Хүүшээ танаа нөхөр штэ. Үгүй тэнэгтэрээ. Би чамд өгсөн штэ. Би аваагүй хөөе. Тэгвэл би салсан. Үгүй ямар тэнэг авгаа бэ чи ой. Үгүй. Үгүй яна юу гаргаж байгаа юм бэ чи ямар соёлгүй юм бэ чи ой. Чи өөрөө маа. Маа. Энийг авгаа бэ ямар соёлгүй юм. Йоо хамаг нэр хөдлөгөө ижлээ. Сайн байна уу? Явах уу? Явна. Энэ явдаггүй. Яваад ирсэн. Одоо явна байгаа. Явна. Аа за. За эгч явна. Та яасан тэтгэвртэй гарсан уу? А? Гараад удаагүй байна. Энэ машин чи тэтгэвртэй гарч байгаа үстэй. Арай болоогүй байна. За эгч явъя. Чигээр яв. Хаашаа явах юм? Хаашаа ч хамаагүй яв. Наа зам чинь салуу сална үз. Машин чинь салчихгүй үстэй арай. За яв. Байна уу? Байна би байна. За салъя хоёлаа заа юу. Больё хоёлаа заа юу одоо. Больё гүйцээ хоёлаа заа юу. Өчнөөн жил одоо ингээд хэрэлдээл, эргэж эвлэрээл одоо энэ амьдрал жүжигүү одоо больё хоёулаа за юу. Салъя дуусаа. За харин би тэгж бодож байна. Чи за тэ амар. А? Салъя тусдаа амьдрээ. Тий. Энэ танд ямар хамаатай юм бэ? Байна уу? Вэ энэ хажуунаас нэг тэтгэврийн балаа аваад баларч байна гэж. Байна. За. За чи болио чи арай намайг чи хардах за чи царайг нь харуулж очин дөө чи хөөш. За чи цонхоор хар, би хөдлөөгүй нэг такси байгаа, чи цонхоор хараадах. Зүгээр цонхоор зухаагаад хар. Хараадах л даа. За. За одоо нөгөө хүн харж байна уу? Вэ наад чинь нохой биш хүн. Чи байна уу? За чи байна уу? За. Өө за. За эгч явъя. Хамаагүй яв чигээрээ яв. Хаашаа явах юм? Хаашаа ч хамаагүй чигээрээ л яв. Байна уу? Үгүй би чамд хэлсэн шүү дээ. За уучлаарай. Би яг хөдлөх чи миний их сургууль төгссөн таньдаг бүсгүй таарчлаа. За юу. Одоо миний эрх чөлөөт амьдрал эхэллээ. За юу. Аль өгч. Нэг залуухан бүсгүй шиг дуурайд. Гоё. Ганц гүйцтэй ганц дуурч та. Хараа чи намайг хааш нааш явах гээд байгаа юм бэ? Байна уу? За ийм л байна. Аа. За юу гэж? Оо за би эхэлсэн болж байгаа юм уу те? За тоглосон юм даа нөгөө тэтгэврийн балаа авгаа балаарахгүй сайн. Үгүй чи байна уу? Байна уу? Оо за. Байна уу? Оо энэ хараа. За би цонхон дор би хөдлөөгүй шиг гэж за юу. Цонхон дор нь очиж би салнаа гэж хашгирна би цонхон дор нь за юу. Ой чи хүлээлгэж мөнгийг өгөөч чи. Энэ юм чи баахан хүн дарамт явж гин. Өөрөө ойлгох цагаат юм шиг. Сайн байна уу хаа? Яна. Эгч юм уу? Ой, эгч биш дээ. За эгч хуримын ордлоо гялтараа дүр хуримаас авч явах гээд байна. Хуримаа гэж байгаа юм уу? Аа. Үу ямар гоё юм бэ? Миний машинд анх удаа хуримаа гэж байгаа залуу сууж штэ нээрээ. Ямар гоё юм бэ? Үу за эгч нэг за юу? 30 минут пүүс 30 секундын дотор би хуримын ордны гадаа чумаах шиг очив за юу? Тэгээд би ордны гадаа очиж чи ордны чатаар ингэж өгч Яваач, Аа за уучлаарай. Ямар гоё юм бэ? Дадам жам байна даа миний дөө. Та машинаа 33 дугаар нь орчих. Орчих яхаа. Ой найзаа орчих ой ой. Ой манайх ингэ юм үзэг биш байдгийг. Би яах вэ ганц машин оруулахад яавал гэж чи ой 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 Яана чи ямар соёлгүй юм бэ? Юу гаргаж байгаа юм бэ чи ой? Чи өөрөө маа. Ой! Уучлаарай. Яа чи тэнэг юмнуудаа яг адилхан харьцаж байвал таарна. Наад машинаа 33 дугаар нь орчих. Ой яаж та өөрөө. Ой орчих ой. Үй. Үгүй баярлалаа хүү. Үгүй ямар сонин юм бэ? Хүүх бас ийм хүнтэй бас таарлах юм бэ чи. Чи үнэхээр ухаантай залуу байна заа юу. Баярлалаа үш. Нэр манай Монголын залуучууд бүгдээрээ ийм байвал нэр. Аа явъя хөөе. За. Овоо хамгаалах юм аа цаагаас. За за. За. Хэд гарсан гэж? Гурван хагас гарчээ миний дүү. А мөнгө сайхан тааруулаад өчөөрэй. Миний дүү задгай мөнгө бай сайн байна. Би нөгөө ёслолын хувцас өмсөөд түрүүлж мартчих. Эцгийн авшраарай. За юу гэж гэж. Та энэ цаг араас орж ирээ авчих за юу. Манай эхнэрээс авчих. Би одоо хуримнаас хосрох гээд байна. Араас орж ирээ авчих гэж. Чи юу яриад байгаа юм бэ хой? Хүүшээ би хуримын орж дотор одоо ийм юм тэрэг гусдаа яаж орох юм бэ? Хүй залуу! За яасан бэ? Араас чинь одоо өчнөө олон хосууд дэс дараалалаараа хүлээж байгаа. Ер нь одооны залуучууд цаг барина гэж ерөөсөө байхгүй. Эгчээ уучлаарай одоо хүрээд ирнэ. Хараа. Чи хэдэн цагт ирж байгаа? Чи намайг яаж дарамтлаж байгаа дуусаа бүх юм давъя. Гүцээ. Хүүшээ. Би ингээд single болчлаа яасан? Юу гэж байгаа юм бэ хараа? Энэ одоо юун сонин нуу богод энэ чам шиг царайтай эгч вэ? Үгүй би чон биш ээ таксины жолооч. Үгүй минь дүү чи айгүй буруугаар ойлгоод байна өөш чи. Зам айгүй их түгжрэлтэй. Тэгээд тэр айгүй яарч ирсэн байхгүй юу? Энэ залуу чамд айгүй хайртай юм билээ. Хайртай юм уу? Хайртай. За хурд. За хосуудаа анхаарлаа хандуулаарай. Би өөрөө янз нь яах гэдэг юм бэ? Юу вэ чи одоо хоцорч ирч юм уу? Худлаад ойлгож ойлгоноо тэнэгчдэг шүү дээ. За боли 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 салын ишг. Бай. Үгүй үгүй. Үгүй яаж яхад энэ палааш нь ямар хурдан салдаг юм бэ? Үгүй чи эр хүн байж тээ. Нэг уучлах гуйгаа чи. Тийм шүү дээ. Уучлаарай хайраа гэл араас тэврээл авбал би бас тэнэг хүн биш ойлгоно шүү. За уучлаарай хараа. За хурдан. За Энэ чинь супер палааш байна даа харин. Бэргэнүүд хаана вэ? Бэргэгчээ гараад ирлээ. Манай бэргэгч Та охины талын энэ хажууд зогсоод хүүгийн талын бэргэн цаа талд нь зогсоо. Манай бэргэн арай эерэг байх шиг байна чи жоохон хүлээчих за юу. Бэргэгч эерэг юм уу? Бали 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 бали. Ямар ядаргаатай юм бэ? Яна. Лээ. Миний бэргийн эгч болж. Үгүй би яаж. За хайраа бэргийн эгч энд байна шүү дээ. Хаана байгаа? Энэ ирсэн биш үү? Та юу? Харин нэг сонин хувцастай бэргэн л. За яг би өмсөх юм уу тайлсан юм уу? Өмс, өмс. За. Хурдал хурдал хурдал. За. Хосуудаа анхаарлаа наашаа хандуулахыг хүсэж байна. За байж байгаарай бэлэг өмсөд хэд. Би та нарт ёстой байдаг гэдэг. Уучлаарай, уучлаарай. За болцсон доо. Ийнхүү хосууд маань эхнэр нөхөр болсныг батлаж байна. Монгол улсад маань нэгэн шинэ үр гэр бүлд нэгээр нэмэгдлээ. Хоёр хосдоо эрүүл хэнх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Аз жаргал хүсье. Баярлалаа эгч ээ. За. Баярлалаа. Яа хараа. Ингээд хоёулаа төрдөө данстай албан ёсны гэр бүлүүд боллоо шүү дээ. Харин тий. Ямар гоё юм бэ? <laughs> Миний хараа чи сая ингээд хаяа хаяа гараад идэг болчихоод байгаа байхгүй юу? Нэг муухай сая гаргасан нэг муухай зан биш үү те? Тэр зангаа хаячих. За зас миний хайр за. Муухай шүү дээ тэр зан. Би ямар муухай зан гаргасан юм? За муухай зан байхгүй. За муухай зан байхгүй байхгүй арай. Миний хайр муухай зангүй шүү дээ. Айгүй гоё зантай шүү дээ миний хайр. Миний хайр муухай зан байхгүй. Аа. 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 Юм юу хөдөлгөөрэй, юм юу хөдөлгөөрэй. Аа. Юм амархан хөдөлчихдөг юм байл шүү. Аа. Аа. Ямар гоё малтай харилцаж байгаа яасан хэцүү юм бэ? Ивэр, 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 ивэр. За гайгүй тогтчоо тогтчоо. Аа. Аа. Ама. Я я я. Ширүүн шүү дээ бас. Тогтоогоод аваарай, тогтоогоод аваарай. Гайгүй, Чи үнэхээр гоё харагдаж байна. Баярлалаа. Йоо, ёо, ёо. Үгүй эгч нэг юм мартчих нэр. Ингээд хоёр дүүгийнхаа хурмыг мялаагаад эгч чинь өнөөдрийнхөө орлогоноос 20 мянган төгрөг. Оо баярлалаа. Таксиныхаа 3 хагасыг хасаад 16 500. За. Надад тусал юм шүү дээ эгч ээ. Ямар гоё юм бэ? Эгч чинь их сэтгэл хөдлөж байна. Бид нэг үг хэлчихв. Тэг тэг. Эгч чинь үнэхээр их сэтгэл хөдлөж байна. Бас нэг зүйл дээр их эмзэгэллээ. Өнөөдөр миний таксинд суусан маш их олон хүмүүс саллаа. Та нар тэр тусмаа залуучууд салан салан л гэх юм. Салах амархан тэрэн шиг амархан юм байхгүй. Харин амьдралыг босгоно гэдэг л хэцүү. Та нар салчгаад хүйтэн хөнжилд нойтон нэрэн дээр ганцаардаж хэвтэх ямар аимшигтай гэж бодно. Би болж игэл энэ салалт гэдэг үгийг үгсийн сангаас аваад хаячих юмсан гэж боддог юм. Тэгэхээр өнөөдөр юм яах юм бэ? Салалт гэдэг үгийг мартъя. Мартъя та. Гоё юм яриад өгөө. Ингээд би хоёр дүүгээ гар гараасаа чанга алгаасай гэж хүсэж байна. За. Хоёрыгоо урагш нь хүндэтгэлтэйгээр өрье. Аз жаргал хүсье. Ямар гоё юм бэ? Ингээд хоёр дүүгийн минь хуримд хүрэлцэн ирсэн та бүгдийг залуучууд тэр дундаа дурлалт хосуудыг би гар гараасаа чанга атгаасай гэж хүсэж байна. Хосуудаа гараасаа атгаараа хамт атгах юм. Ямар гоё харагдаж байна. Ингээд бүгдээрээ хайрын тангараг өргөцгөөе. Бүгдээрээ аз жаргалтай сайхан амьдрахын тулд бие биендээ урам өгч, бие биенийгээ уучилж, бие биендээ итгэж, бие биенийгээ хайрлаж, насан туршдаа үүрд хамт амьдрахаа тангараглаж байна. Тангараглаж байна! Одоо ингээд гэрэл харанхуйлахаар дурлалт хосуудыг бие биендээ үнсэлт бэлэглээсэй гэж би хүсэж байна. Гэрэл харанхуйллаа.